Сайн байцгаана уу? За 28 дахь өдөртөө тавтай морил йог хийж сурах аяны маань 28 дахь өдөр өнөөдөр ингээд үргэлжилж байна. За өнөөдрийн маань хичээлийн сэдв болохоороо сэтгэл сэргээх йог гэсэн нэртэй байгаа тийм ээ. За хэрвээ та бүхэн 12 сарын 1-ээс тавигдсан видеогоо ингээд бүгднгийн үцээрээгээд өнөөдрийнхөө хичээл дээр ирсэн бол өнөөдрийн хичээл үнэхээр гоё одоо амттай байх болно. Тэгээ үнэхээр гоё сэтгэлийг тань сэргээгээд сайхан байх болно. А хэрвээ та анхудаага энэ видео бичлэгийг үзэж явах юм бол нөгөө пэйж хуудсаар маань ороод тэгээд эхний хичээлээс нь эхлээд дагаж явсаар байгаа. Тэгээд өнөөдрийн хичээл дээр хүрээрэй гэж зөвлөмөр байна. За тэгээ өнөөдрийн маань хичээл дээр хэрэглэгдэх зүйл гэхээр бид нар блог хэрэглэн тэгээ бас уяа хэрэглэх байгаа. Тийм болохоор блог уяанууд байх юм бол ойртуулад байхгүй авах юм бол нэг сандалч юм уу ойртуулж тавиад тэгээд нөгөө халаатны бүс мөс ч юм уу те нэг юм уяа орлолцохоор юм байх юм бол өөрийнхөө ойрхон одоо бэлдээ тавьчаарай гэж хүсмээр байна. За ингээд өмнөх үзүүдэд би маш олон юм та бүхэндээ одоо хэлж ярьж те өөрийнхөө сурсан туршлагатсан зүйлүүдийг та бүхэнтэйгээ хуваалцсан байгаа. Тийм болохоор өнөөдрийнхөө хичээлийг бүгдээрээ ингээд эхлэе. Нээрээ өнөөдрийнхөө хичээлийг та бүхэн дараа нь гой өглөөний цагаар ингээд дахиад давтаад ингээд хийгээд ээж болно шүү. Одоо өглөө өдрийн цагаар хийхэд маш гой тохиромжтой тэр тим хичээл болсон байгаа. За ингээд бүгдээрээ хичээлээ эхлэцгээе. За өнөөдрийнхөө дасгалыг өнөөдрийнхөө хичээлийг өчигдрийнхөө хичээлтэй адилхан зогсоо байдлаар эхлэнэ. За бүгдээрээ матрасныхаа өмнө ирж зогсоод за тэгээд тада санаа байрал дээрээ сайхан өөрсдөө ажиглаад тэгээд тавханаасаа эхлээд гарын үзүүр толгоо орой хүртэл сайхан идэвхтэй зогсөө. За тэгээд урагшаагаа сайхан харцаа тогтоогоод өөрөө өөргөө сайхан ажиглаад аваарай. Нүд хөмсгөө сайхан сулжгаад тэгээд гой харцыг зөөллөөд тэгээд урагшаагаа нэг цэгийг ширтээд тэгээд нэг гүнзгий амьсгал аваад гаргая. За дайж бүхэн нүдийг анжаагаад. За тэгээд өөрөө өөргөө сайхан ажиглана. Тавханаасаа эхлээд тавхаа тань бүрэн тавигдсан байна уу? Матрасн дээр чин зөв хуваарлагдсан байна уу? За тэгээд шилээ бүвдэг гой өгзөг чангарсан байна уу? Идэвхтсэн байна уу? Ажиглаад хөвлийгээдээс хоёр гарын үзүүрлүү та идэвхтэй сун чадчихээн үү? Толгой оройгоор дээшээ сун чадчихээн үү? Тэр болгоныг ажиглаад тэгээ сайхан өөрийнхөө амьсгалыг ажиглая. Юрдийн өөрийнхөө амьсгалын хэмнэлээр амьсгалаад тэгээд орчин тойрныхоо чимээ гадна олж байгаа чимээ бүр цаашлаад хамгийн хол байгаа чимээг сонсгоод үзнэ. За тэгээд өөрийнхөө амьсгалыг бас дахиад анзаараад үзье. Гүнзгий амьсгал авч гаргаад тайвшир. Таны сэтгэл тайвширч байгаа боловч таны бие махбод бүгд маш гоё идэвхтэй байгаа. Бие махбод маань нэг талаараа идэвхтэй байхдаа бас их тийм тайван төлөвийг хадгалж яадаг өөртөө. За айжимхан амьсгал авч гаргаад нүдийг нээлээ. За одоо айжимхан 3 удаа сайхан гүнзгий ужаа амьсгал аваад гаргая хамтдаа. За одоо гар хөлөө сайхан суллаж болно. За тэгээ үргэлжлүүлээд нарны мөргөл аа хөвлөр рүү орлоо. Амьсгал аваад хоёр гар дээшээ сунлаа. Маш гоё мөрийг суллангаа гараараа идэвхтэй дээшээ сунж өгнө. Тэгээ хөвлийг эцгийг дотогшин татаад энд ч нэ сайхан амьсгалаад бай.
За одоо энэ сул аваад хоёр гараар идэвхтэй дэше сунлаа. Гарахтаа үтгийг нугалжгаад хоёр гарыг хөлний хоёр тал тавьчаад тэгээ амьсгал аваад гарахтаа толгой үзүүгээ суллаад. За одоо айж амхан амьсгал аваад уруу үзүүгээр уршаа сунлаа. Хоёр гар шилбэн дээр өвдгийг тэгшилж аваад тэгээд нуруу үзүүгээр уршаа сунаад өгөөрэй. Нуруу маань ширээний тавцсан болж байгаа тийм ээ. За одоо амьсгал авч гарахтаа хоошоогоо дөрөв хөллөөд. За амьсгал авахтаа хотоож байгаа сайхан үнэ байрлал. Амьсгал гаргаад хоошоогоо доош харснахоо. Өвдгийг гой нуглаад нуруу үзүүгээр сунгаад өгөөрэй. Яг тэр нэг өгзгөөрөө ингээд хоошоогоо ингээд татаад байгаа юм шиг хөдлөхгүй гарын алга матрасн дээр тэгээ өгзгөөрөө тийш сунаад тэгээ толгой үзүүч нэх гой сул өвдөг бол одоо нугларсан байгаа. Өвдгөн дээр бол ажиллахгүй, яг нуруун дээр ажиллаарай. За одоо айж ухаан хоёр гарынхаа дунд орлоо. Амьсгал авч гаргахдаа урагшаага зөөлгөн алхаад хоёр хөл нийллээ гарын дунд орлоо. Тэгээ амьсгал аваад хоёр гар шилбэн дээр нуруу зүгээрээ сунж үгэй. Гаргаад үүтэн санаа. Толгой үзүүгээ суллаад нүүр шилбрүү. За одоо айж ухаан амьсгал аваад хоёр гараараа сунаа дэшиг өндөлөө. Амьсгал гаргаад хоёр гар зүрхний урд. За нэг сайхан амьсгал авч гаргая. За хоёр дахь тойрог амьсгал аваад хоёр гар дэшиг суналаа. Гаргаад өвдгийг нуулаад хоёр гар хөлний хоёр талд нүүр шилбрүү. Амьсгал аваад нуруу зүгээр суналаа хоёр гар шилбэн дээр. Амьсгал гарахтаа хоошоогоо дөрөв хөллөөд. Амьсгал авахтаа үнэ байрлал хотоогоо дөгөрөө. Одоо гаргаад муур. Бүгдийг өдөөш сунаагаад өгнө. Амьсгал аваад үнэ. За үнэ муураа нэг 5 удаа хийчихье. Амьсгал гаргаад муур. Өөрсдийнхөө амьсгалын хэмнэлийг чагнаа. Тэгээд амьсгалтайгаа тохируулаад хийгээрэй. Гаргаад муур. Амьсгал авлаа. Маш гоё хотоож үг. Тэгээд дэш ороод амьсгал гаргаад муур байрлал. Сүүлч удаа амьсгал аваад үнэ. Гаргаад муур. За амьсгал аваад нэг сайхан үнэ олчий. Гаргахтаа одоо яг энэ үнэ чинь ингээд өгзөг хотоодсон байгаа тий. А нуруу хотоогод өгзөг дэш олцсон байгаа тий. Яг тэр өгзгийг дэш нүргөөд өөп. Тэгээд даал мөрөөрө дараад толгой зүгээр суллаад гуйныхаа дунд орчий. Тэгээд амьсгал авч гарахтаа дахиад даал мөрөөрө сайхан дараад үг. Тэгээд айж амхан өлми дээрээ гараад өгзгийг дэш нүргэлөө. Эндчнээ сайхан амьсгалаараа, ужаа амьсгалаараа амьсгалуулсай. Одоо айж амхан өсгийг матрас руу ойртуулах гээд үзье. За хоёр гарынхаа дунд орлоо. Амьсгал авч гарахдаа гачаалдж агаад өв хоёр хөлөө авчирлаа. Тэгээд амьсгал аваа нуруу зүгээр уршаа сунж өгнө. Гаргаад нүүр шилбрүү. Амьсгал аваад хоёр гар дэше суналаа. Гаргаад хоёр гар зүрхний урд. За нэг сайхан гүнзгий амьсгал аваад гаргая. За одоо амьсгал аваад хоёр гар дэше суны. Гаргаад өвдгийг нуулж агаад хоёр гар хөлийн хоёр талд нүүр шилбрүү. Амьсгал аваад хоёр гар шилбэн дээр урагшаа сунлаа, нуруу зүгээрээ сунаад нуруу ширээ болно тийм ээ. Амьсгал авч гарахтаа хоёр гарыг тавьж агаад хоошоогоо одоо том алхаад банз байрлал руу орно. За одоо энчээ жоохон өөрсдийгөө халаагаад өгнө. Амьсгал авч гарахтаа тохоолтлоо. Хөөп. Амьсгал аваад дэшлээ. Банз гаргаад тохоолдоод доошоо дольфин байрлал дээр банз амьсгал аваад хөөп дээшлээ. Дахиад нэг тохоолдлоо. За өгзгийг бол маш гоё идэвхтэй те хөвлийг маш гоё идэвхжүүлж агаад тэгээд дээшлээ. За одоо сүүлч удаа шүү манайха. Хөөп хоёр гар доошоо тэмээ шиг буулаа. Амьсгал аваад хөөп. За банз байрлал. Одоо айж амхан өвдгөлж байгаад амьсгал авч гарахтаа одоо 3 сунаа. 1 2 3
За дуу матрасн дээр мөрийг сайхан суллаа. Хоёр гараа хоошин сунгаад, алгаар нь дээш нь харуулаад сунгаад. Тэгээ энэ чиний сайхан тайвшир. За дайж уу хоёр гарыг матрасныхаа хоёр талд тий яг толгойнхоо хоёр тал гэх юм уу? Ингээд холдуулаад тавьчихна. Тэгээ амсгал яваад айж уухын дээшээ сунлаа дээшээ ороод гарахтай зүүн чих матрасн дээр. Тэгээ амсгал яваад дээшээ сунлаа. Гаргаад дараа чих матрасн дээр. Тэгээ амсгал яваад дээшээ сунлаа. Гаргаад дуух матрасн дээр. За одоо хоёр гарыг мөрнийхөө харалтаа доор авчиад могоо барил руу орох чинь бүгдөө тохоог хавчаад мөрийг сайхан сунгаад өгнө. Мөрөө хоош нь хоёр хөлийг нийлүүлж агаад доош хоошоо жий гэдэг. Тэгээд амсгал аваад могоо барил. За жоохон дуух матрасн дээр. Тайвшир. За одоо болмоор авах юм бол могоо тэгээд бүр цаашлуулахаар бол дээш харсан нохо барил руу орно. Амсгал аваад түлхлээ. За хэрвээ дээш харсан могоо дээр ирэх жоох хөлийг ууршлуулж агаад тэгээд алгач чин мөрний доор ирж байгаа. Тэгээд амсгал аваад дээшээ орно. Амсгал гаргаад хоошоо доош харсан нохо. За одоо доош харсан нохо дээр хөлийг баг зэрийг салгаад тэгээ амсгал авч гаргаад даал мөрөөрөө дарж өгнө. Тэгээ өсгийгөө матрас руу нэг нэгээр нь педал дээр гişигж байгаа юм шиг сайхан хөлийнхөө харыг сунгаад өг. За харц маань гойны дотор талд те. Тэгээ сайхан өвдгөөрөө нуглаад тинийлгээд өсгийгөө матрас руу нэг нэгээр нойртуулаад за одоо амсгал аваад даал мөрөөрөө дарж өгье. Тэгээ өсгийн матрас руу хөлийг жоохон ингээд томхон дэлгээд өхөр өсгийн матрас руу хүрэхэд илүү амархан болдог. Та бүхэн ажиглагдчихж байгаа бах. За одоо ажимхан хоёр гарынхаа дунд харлаа. Ачаалдж агаад амьсгал авч гарахдаа том алхаад хоёр хөл нийллээ. Тэгээ хоёр гарын шилпэн дээр тавьж агаад амьсгал аваа нуруу зүг рүү шас сунж өгье. Гаргаад гиз гой руу шилпнийхаа хойноос барьж агаад нүүр шилп рүү. Өөт тана сана. Бүрийг шилбрөө ойртуулад өг. Амсгалаарай. За одоо хоёр гараа нийлүүлж шахталж байгаа амсгал аваад дээшээ сунлаа. Гаргаад хоёр гар зүрхний урд тавьши. Нэг сайхан гүнзгий амсгал аваад гаргая. За нүдийг нээж агаад гарыг суллаа. За одоо нарны мөргөл Б хөлбөрөөр баяжуулаад явчихна бүгдээрээ. За одоо айж өвхөн өвдгийг нугалж агаад гарыг сулж агаад амсгал авахдаа хоёр гараараа доошоогоо том тойрог зураад дээшлүүллээ. Амсгал гарахдаа хоошоогоо өгзгөрөө сууж өгье. Сандал байрлал. Үүдгката санаа. За хоёр гараараа сунангаа өгзгөрөө хоошоо сунаад өгнө. Маш гоё идэвхтэй. За хэрвээ хоёр гараа өргөхөд те толгой хүзүү чадпат хийгээд те хүн болгоо янз бүр байдаг учраас өөрийгөө мэдрээд шахахгүйгээр хоёр гарыгаа гой ташаан дээрээ тавьж байгаа тэгээ хоошоо сууж болно шүү. Өөрийгөө гой мэдрээрээ бити өөрийгөө шахаарай. Хамгийн гол нь та гой тааламжтай хийх нь чухал шүү. За амсгал авч гарахтаа хоёр гар хөлийн хоёр талд нүүр шилдэв рүү. Амсгал авахтаа одоо нуруу зүг рүү ушаа сунлаа. Амсгал гарахтаа хоошоогоо банз байрлал руугаа оръё. За хэрэв банз байрлал руу ороход зарим хүмүүс чаддгүй бол өвдөглөөд ядаж банз бариараа бити өвдгийг дээш нь болгоод эвгүй байдалд оруулаарай. Өөрийгөө аюу гой тийм эвтэйхэн байрлал дээр авчирна. За хэрэв болмоор байвал бусд нь банзаа барьж байгаа ах тийм ээ гой өөрийгөө халаагаад. За тэгээд айж уух амсгал авч гарахтаа доошоо сүнээгээд хөвтлээ. Тэгээд амсгал аваад нэг бол могоо болмоор байвал дээш орсон нохоо. Амсгал гаргаад хоошоогоо доошоо харсан нохоо. Зүүн хөлийг матрасны дунд тавьж агаад баруун хөлөө дээш нь сунлаа. Ташаад өрвөлжин үлмийн дээшээгээ сунж өгнө. Даал мөрөөрөө доошоо дарж өгнө. Тэгээд ташаагаа сайхан
дөрвөлчлөө дөрмөгөрөө дэше сунаад. За амьсгал авч гарахдаа баруун тохон дээр авчирлаа. Өвдөх баруун тохоор нийлэн тэгээд амьсгал аваа дахиад дэше суналаа. Амьсгал гарахдаа зүүн тохоо дахиад амьсгал аваа дэше суналаа. Гаргаад өвдөг тух хоёр нийллээ. Тэгээ хоёр гарын дунд хөлөө авчираад хойцныхоо хөллийн үлмий дээр нь гიშгээд тэгээд амьсгал аваад хоёр гар зүрхний урд. За одоо амьсгал авч гарахдаа доошоо баунс одоо юу гэвлээ? Баунс баунс. Доошлон тэ. За. Тэгээд хангалттай доошоо ирэнгүүт нь зогсоод гачаалтаа болоод тэгээд сайхан хэмжээний тайвшрий. Сайхан амьсгал авч гаргаарай. Болмоор байх юм бол хоёр гараг дээш нь сунглаа. Гаргаа доошоо сууж үгий. За одоо айжимхан хоёр гарыг буулгаж агаад доошоо өвдгийг газар руу явуулна. Амьсгал авч гаргаад хөв өвдөг газар. За тэгж агаад одоо дээш доошоо тав хийн. Амьсгал аваад өвдгийг тгшлээ. Гаргаад газар хоёр дөрөв тав. За хоёр гараг газар тавьж агаад өвдгөө өвдгөллөө хойшоо өлмийгөө жийлээ. За өчтөр бүгдээрээ гойныхаа уртлыг маш гоё сунгаад нилээ халаасан байгаах одоо л гоё танарт бидрэгдэн. Хэрвээ сунгалт үссэн бол одоо энэ чи чи ингээл чангараал те. Өөрөө өөртөө сайн сонсороо. Хэрвээ та өчтөр өөрийгөө хит шахсан бол өнөөдөр ингээд цаашаага явахгүй бүр өчигдөр сунжаснасаа илүү та баг хэмжээнд ирж сунна гэсэн үг. Тэгэхээр өөрийгөө сайхан ажиглаарай. За хоёр гар зүрхэн дээр тэгээд сайхан таарцаг ташаага суллаад энэ чинь тайвшрий. За одоо айчих хоёр гарыг тавьж агаад хойтлихоо үлмийг өргөе. Үлмийг өг зүг рүүгээ ойртуулад өргөөд тав удаа. За 1 2 3 4 5. За одоо энэ чэнээс зүүн гараа үлдээж агаад хойтлихоо үлмийг тавьчи. Тэгээ яг өчигдрийн шигөө баруун тавханыхаа гадна ирмэг дээр тулж агаад тэгээ баруун ташаага сайхан дэлгээд өгөн тэ. Тэгээд сайхан цээжиг дэлгээд дээшээ гарлаа. Амьсгал авч гаргахдаа сайхан хөлөө дарж агаад цээжиг өшөө дэлгээд дээшээ хараад өгөн. За хойтлихоо хөлийг нуглаад болмоор байх юм бол хөлнийхөө үлмийнээс барьчин. За энэ үед хэрвээ барих гэсэн чинь таны ташаа чинь ингээд дээшээгээ болоод ирэх юм бол хөлнийхөө үлмийнээс барих шаардлага байхгүй шүү. Зүгээр гарыг дээш нь өргөчгөл хангалттай гэсэн үг. За барьж болж байгаанууд нь болохоор сайхан хөлнөөсөө барьчаад хөлөө хоош нь явал тгээ цээжиг дэлг. Одоо амьсгалаараа манайхаа. Сайхан амьсгалаараа хамраараа амьсгал аваад хамраараа гарна тийм ээ. За буцлаа. Гараа буцаагаад явууллаа. За одоо шууд энэ баруун хөлөө жоохон хажуу тийш нь явуулаад тэгээд энэ юуг нь өвдгийг гад тавьж болохоор байна уу? Болохоор байх юм бол хөлөө ингээд тавьчих. За ингээд тавьсан чинь бүр ингээд ташаа бүр ингээд доош суухгүй тэгээд та ингээд гацчих юм бол хөлөө зүгээр ингээд суух болно шүү. Өвдгнийхөө доор ирээд. За тэгээд одоо нэг блок байх юм бол уулаа. Блокн дээрээ гараа тавьж агаад тгээд дээшилж болно те. За тэгээд за яг одоо ингээд суухад чинь одоо бүгдээр ингээ гараа газар тавьж агаад тгээд бар энэ чинь хойтли чи хөлнөөс чүд илүү гарч ирж байгаа шүү. Яг ингээд доошоо харахад чинь ингээд ташаанаас чи илүү гараад ирж байгаа. Тэгээд болмоор байх юм бол хойтлихоо хөлөөр ингээд дахиад хоошлоод үз. Тэгэхээр таны ингээд ташаа чи буулам газар руу ойртно. За тэгээд болмоор байх юм бол блокн дээрээ гараа тавьж байгаа. Цээжиг дэлгээд үг. Амьсгал авч гаргаад тайвшрий.
За одоо хэрвээ ажиглах юм бол баруун ташаа чинь нэлээ суцж байгаа. Ажиглах юм бол та бүхэн тохоолдоод ингээд барьж болно. За тэгээ урдталт чинь духа тавьчмаар юм байх юм бол духыг тавиад хүзүүгээ сайхан амраагад өгч болно. Ингээд сайхан тайвшрий. Хоёр ташаан толгой чинь нэг шугамд ирсэн байгаа шүү. Хэрвээ энд үнэхээр хэцүү байх юм бол хөллийг нуглаад одоо ташааныхаа доор авчирч болно дээ өсгийгөө. Болмоор байх юм бол гоё ээт илгээд ингээд бариад байх гэсэн үг. За одоо буцнаа. Хоёр гараараа тохолдж огоод хөллийг зөөлхөн хөп урагшин явуулаад тэгээд хөл чинь 90 градус дээшээ ирсэн байгаа тийм. За одоо аажмхан хоёр гарыг үлмид өрөө гიშгэж агаад уртлигын хөлийг татаад хоошоо доош харсна хоргоор. За одоо хоёр хөлөө сайхан хоошоо өсгийгөр нь педал дээр гიშгэж байгаа юм шиг гიშгээд. За одоо зүүн хөлийг дээш нүргэн тийм ээ. Амсгал авч гарахдаа даалт мөрөөрөө доош нь дараад болмоор орох юм бол зүүн хөлийг дээш нүргэн. Тэ амсгалаад агараа. За одоо амсгал авч гарахдаа зүүн тохой өвдөг зүүн тохой хоёр нийллээ. Тэгээ амсгал аваад хөл дээшээ сунлаа. Амсгал гарахдаа баруун тохоор ойрлээ. Дахиад амсгал аваад хөл дээшээ сунлаа. Амсгал гарахдаа өвдөг дух хоёр нийллээ. Тэгээд хоёр гарынхаа дунд хөлөө авчир тавьчихна. Хойдлынхаа үлми дээр итгэвтэй гიშгээд ингээ итгэвтэй үлми рүүгээ сайтар гараад. Тэгээд амсгал аваад дүндийлөө. Хоёр гар зүрхний урд амсгал авч гарахдаа доошогоо бамбал зий те хөп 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 хөшөө ингээд ташааг гой доошлуулад өгч байгааз тэгээ нилэн сайхан доошлуулсан ут нэмчэнэ барьлаа. Одоо амсгал аваад хоёр гар дэвшээ сууны. За одоо яг энэ хичээл дээр ингээд чадахгүй те гойны булчин хүрхгүй байдаг те зарим хүмүүс тхиим бол яг хуу жоохон ингээд хөлөө тэгшилж мэгшилж хагаад тавьж байвал жоохон ингээд өөртөө гой ингээд ийм тохируулаад хийгээд агараа заа юу. А зарим нь бол одоо энэ чинь өстө чинкин гитсэн барьж байгаа. Тэгээ барьж байгаа бол сайн л энэ ингээд булчингаа хөвжүүлээд. За одоо хоёр гар зүрхний урд ирлээ те. Одоо аажмхан доот хойтлынхаа өвдгийг газар тавилаа. Хоёр гар зүрхний. За одоо өвдгөө сайхан тэгшлээ дээшгээ 5 удаа тийм ээ. Амсгал аваад хөв 1 2 3 4 Аа. За одоо амсгал авч гарахдаа айж хүн хоёр гарыг матрасны дээрээ тавилаа. Хөлмийгөө хоош нь тавьжгаад хөлөө сайхан өлмийн үжиг гэдэг үн тий. Тэгээд амсгал авч гарахдаа одоо энэ аарцаг ташаа гоё суллаад өгөөрэй. За зарим хүмүүс нь хөлөө хангалттай сунгаагүй тий. Ингээд хөлнийхөө хооронд юм богинохан зай авсан аарцаг ташаага ингээд сунгах гэхээр болохгүй тий. Тэрхи урагшаага ингэж гიშгэд байх юм бол хөлийг хоошлуулж агаад уртлах үед 90 градус гэдгийг санаж байгаа хэрэг тийм ээ. Тэгээ хоошоо сайхан 5 хөлийнхөө 5 хуруугаар ингэ матрас руугаа дараад үг. Тэгээ болмоор ах юм бол хоёр гар зүрхний урд амсгал авч гаргаад доошоо сайхан сууж үг. За нэг сайхан амсгал аваад гаргачи. За одоо хоёр гарыг матрасн дээр тавьж агаад хойтлынхоо хөлийг өргөн тийм ээ. Үлмийг нь өргөөд үг зүгрүүгөө ойртуулж байгаа юм шиг хийн. За 1 2 3 4 5. За одоо зүүн ташаага сайхан дилгээд зүүн хөлийнхөө гадна тавханыхаа гадны ирмэг дээр ингээд тулчин тий. Тэгээд хөлийг сайхан сунгаж агаад амсгал аваад нуруу зүгээрээ сайхан сун. Тэгээд ташаага дилэг тэгж агаад дээдлийн гараг дээш нүргөөд. За одоо амсгал аваад хойтлын хөлийг өргөлөө гаргаад хоошоо хөлөө барьж болохоор байх юм бол хөлөө барина. Хөл баригдахгүй байх юм бол заавал хөлөө барих гэж яваад хэрэггүй. Сайхан цээжийг дэлгээд тгээ сайхан дээшээ хараад өгөр юм бүгдээрээ. За хөлөө барьцсангууд нь болохоор хөлийг бариад хөлөөрөө хойш нь явуул. Тэнгүүчний гоо цээж чинь дэлгэлтэн. Тэгээ энэ чинээ сайхан амсгалаа.
гүнэн зүй сайхан амьсгал авч гаргаад өөрийгөө ажиглаараа өөрийгөө битгий шахараа хэрвээ эвгүй байх юм бол ёо гэд ингэ байгаад гэж болохгүй шүү. Өөрийнхөө тухтай байрлалыг олоорой. За хөлийнхөө давхааг тавьж агаад за тэгээд амьсгал аваад дайж хоёр гар тийш сунлаа. Болмоор авах юм болвол амьсгал авч гаргаад доош сууж үх. За дайж хон хоёр гарыг тавиад хойтлынхаа үлмий дээр гişгэж байгаад амьсгал аваад хөлөө хоошин татлаа гаргаад доош харсан бахаа. За одоо хоёр хөлийнхөө өсгийгөр хоошоо сайхан идэвхтэй гişгээд за өсгийн матрас нь хөрхгүй санаа зовлтгүй тийм ээ. Тэгээ хамгийн гол нь нүвдгийг чүд нугалж агаад нуруугаараа сайхан сунаад өөрөө толгоо хөдлөөс бол энэ тархины цусан хангамжийг маш сайхан сайжруулж өгдөг доош харсан нохон байрал төр. Тийм болохоор яг гоё толгоо хөдсөг суллаа тэр цусан хангамжийг сайжруулад өгнө. Хэрвээ та толгоогоо өргөөч ч юм уу те толгоо чинь нэг тийм эвгүй чангарсан байдалд орж юм бол тэр цусан хангамж багаснаа гэсэн үг. Тэгэхээр яг энэ үед толгоог суулж агаарай. За одоо айж юм амьсгал аваад хоёр гарын дунд харлаа. Амьсгал гаргахдаа одоо тачаалдж байгаа том халхаад төв хоёр хөл нийллээ. Амьсгал аваад хоёр гар шилбэн дээр нуруу зүг рүү уршаа сунлаа. Гаргаад нүүр шилбэр рүү. За тэгээд амьсгал аваад одоо нөгөө бан санал байрал руугаа орно. Тэгээд хоёр гараа дээш сунаад гаргахтаа хойш сууж өгнө. За ингээд хөвлий гэцийг тотогшин татчихагаад хотоохгүй шүү манайхаа. Тэгээд хоошигоо өгзгөөрөө жингээ шилжүүлэн тэ өсгийн дээр жин ирж байгаа. Тэгээ хоёр гараараа итвэхтэй сунж өгнө. За бан зөр санд дээр ингээд гараа өргөхөд хэцүү байх юм бол ташаан дээрээ тавиараа гэсэн тэ. Тийм болохоор өөрийгөө сайтар анзаараарай. За одоо айж юм хаамсгал аваад хоёр гараараа дээш сунлаа. Сунаараа амьсгал авч гаргахтаа одоо хоошоо хотоолоо. Ташааг урагшин түлхээ тэгээд хоошоо сунж өгье. За одоо амьсгал аваад буцлаа. Гаргаад хоёр гар зүрхний урд самастити хий, сайхан тайвшри. Гүнзгий амьсгал аваад гаргая. За тэгээд зүрхнийхаа цохилтыг, амьсгалынхаа хэмнэлийг өөрийгөө сайтар ажиглаарай. Та өөрийгөө шахаад байна уу? Эсвэл яагаад байна гэдгийг ажиглаад маш гоё өөрт тааламжтайгаар хий. За нэг сайхан гүнзгий амьсгал авч гаргаад гараа суллаад нүдийг нээж үе. За. Хоёр дахь тойрог. За одоо өвдгийг нугалж агаад хоёр гараараа том тойрог зураад гаргаад хойшоогоо сууж өгн тэ. Тэгээд санал байл. Амьсгал авч гаргаад хоёр гар хөлийн хоёр талд нүүр шилбэрүү. Одоо амьсгал аваа нуруу зүр ушаа сунлаа. Гаргаад хойшоогоо бан зөөрлөл. Амьсгал авч гарахдаа доошоогоо сунаалаа. Тэгээ хөвтөөд. Тэгээ дахиад амьсгал авахдаа дээш харсан нохоо эсвэл могоо байрал руугаа орж үлээ шүү. Амьсгал гаргаад хоошоогоо доош харсан нохоо. За одоо энэчнээс юу яана? Амьсгал аваад баруун үлийг дээш нь сунгаад өргөлөө ташаад өрвөлжин хөлөөрөө үлмийн хөрөө сайтар жигээд сунаад өгн тэ. Дал мөрөөрөө доош нь дарж өгнө. За одоо амьсгалаад агаараа энэ ч нэ. Нэг амьсгал аваад гаргая. Дахиад амьсгал авч гаргахдаа одоо нөгөө нэг төрөүний ихшгэ өв баруун өвдөг чинь баруун гарынхаа гадна талд гарна. Тэгээд энэ юуг нь тавхагийн дотор тийш нь эргүүлээд хоошоогоо өвдгөө тавиад үлмийгөө жигээд нөгөө пижн байрлал такта байрлал руу орно. За хэрвээ нэг л ойлгохгүй байх юм бол би одоо уртлаас нь харуулъя. Хөлчин нэг ингэж ирж байгаа шүү. Яг ингэж. За энэ хойтлын миний хан тулаад байна. За нэг иймэрхүү байдалтайгаар. Зяг тэгчээд хойшоогоор өвдгөрөө алхуулаад те ташаа өвшөөгөө нээгээд өгнө. За тий хөлийнхөө үлмийг гоё ээ тэлгээд өгөөрэй. Тэгээ одоо энэ ч нэ сайхан амьсгал аваад цээжиг дэлгээд сайхан гаргаад амьсгал авч гаргаад суй. За одоо уяагаа ашиглан бүгдээрээ. Яг ингээд хэрвээ сууж болж авах юм бол энэ ч нэ суун эвгүй байх юм бол өвдгийг нуглаад одоо энэ өсгий чинь ташааныхаа доор ирж байгаа тий. Тэгээд
хөлөө нуулна. За хэрвээ энд ч нэг л сууж чадахгүй байх юм бол зарим нь блокоч юм уу эсвэл нэг тийм ямарваа нэг юм хуйлж агаад те цамц мамц бүнд бүндө хуйлж агаад энэ баруун өгзөгнийхөө доор ивчээрээ. Тэгээд уяага болохороо тулчи бүгдээрээ хөлөө. Уяаг яаж оруулах вэ гэхээр яг энэ тахимныхаа гадна артлаар нь оруулаад тэгээд ингээд харагдаж байна уу? Эрхийн хурууныхаа завсар уяаг ингэж оруулна. За ингэж оруулахаар гоё хөвтэй хэм байдаг. За ингэж харагдаж байна те. Тэгээ хоошоогоо хөлийг сунгаад буцаад нөгөө байрал дээр ирлээ. Тэгээд гараараа хөлөө татна. Хөлж гэнэ. За тэгээд одоо энэ чинь уяага барьдсан те гараараа баруун гараа дээш нь сайхан сунгаад хойтлынхоо уянаас барьлаа. Тэгээ амсгал авч гаргаад уяага ингээд баг зэргээр ойртуулна. За өөрийгөө сонсороо амсгал чинь богтцсан гитсэн байхад нь хойшоогоо ингээд явуулаад байваа. Гой ингээд амсгалаа сунс амсгал чинь гой чигдчихээ явж болно гэсэн үг. За тэгээ дэшиг орж үгүй. Амсгал авч гаргаад тайвшри. Маш гоё амсгал жигэд тийм ээ. Тэгээ дэшиг ораад хүл үлмийн хоёроо нийлүүлчихэж байгаа юм шиг ойртуулна гэсэн үг. Тэгээ хөлөөрөө ингээ хоош нь явуулаад бай. Тэнгүү чин цээж чин дэлгэгдэж байгаа. Уяанаас хоёр гараараа барьцсан байгаа. Тэгээ энэ чинээ сайхан амсгал. Амсгал авч гаргаад тайвшри амсгалаад агарэ. Хамгийн гол нэг тэгж хойшоо явах гэж битий хийараарэ. Уяатаа барьцсан болохоор хаанаас нь ч бол барьж болно те. Тэгээд гой ташааг нэнгээ цээжиг дилгэж байгаа. Энэ бол маш гой байрлал. За одоо жимхэн явууллаа. Уяагаа сулсаар агаад тэгээд хөлийг хоош нь тавилаа. Зяг зөөлхөн уяага сулчих бүгдээрээ. Хоп. Тэгээ хоёр гарыг матрасн дээр гой тавьжгаад, хойтлынхаа үлмий дээр гიშгжгаад, амьсгал авч гарахтай хойшоо доош харсан нохоо. За сая нурууны хотойлт нীলэн үүссэн учраас нуруугаа одоо сайхан сунгаад амраагаад өгнө. Хоёр гараа хөдлөхгүй байжгаад дал мөрөөрөө дараад үгцгийг дээш нь тэгээ өсгийг матрас руу доошоо харсан нохо дээр амсгалаарай толгой үзүүлсэл нэг сайхан ужаа амсгал аваад гаргая. За одоо баруун үлдийг дээш нүргэн тэ. Зүүн үлдийг дээш нүргэн штэ амсгал аваад зүүн үлдээ дээш нүргэлөө. Амсгал авч гарахтаа даал мөрөөрөө дараад хөлөөрөө дээш сунаад үг. За одоо айж юм хаймсал авч гаргахдаа зүүн гарныхаа гадна талд нь өвдөг ирлээ. Тэгээд баруун гарны чинь ойролцоо хөлийн чинь тавхаа ирж байгаа тий. Тэгээд хоошоогоо хөлөөрөө энэ чинь амсгал авч гаргаад тайвшри. За зарим нь хийж чадахгүй болов энэ байрлыг хийж чадахгүй бол бити санаа зовоорой. Ерөөсө хүн болгон харилцан адилгүй байдаг болохоор та өөрийнхөө тэр бие махбодын онцлогийг анзаарч үзээд та өнөөдөр энэ байрлыг нэг өдөр өөр байрлыг илүү төвөггүй хийх тийм одоо таны бие чинь ондоо байдаг учраас өөрөө өөрийгөө бити голоороо хэрвээ хийж чадахгүй бол энэ та мууда биш шүү. Тийм болохоор тайлшраарай. Хэрвээ та хийж чадахгүй байх юм бол зүгээр ингээд сууж байхад л маш гоё танд одоо тэр гоё тэр байрлын ийд шиг танд үйлчлж явах болно. Амсгал авч гаргаад тайвш. За одоо хойтлынхоо хөлийг за урагшлуулж агаад нөгөө нэг уяага дахиад бэлдэн тэ. Энэ юугаар оруулаад шилбэнийхээ араар тахимныхаа араар оруулаад тэгээд тахим бишээ шилб энэ юуныхаа хэсгээр. За тэгээд хоёр эрхийн хуруу 7 хуруу хоёрынхоо дундуур юугаа оруулчих тээ. За мэдрэг харагдаж байгаа бах тээ. За тэгээд хоошоогоо дахиад тавьсан бол өвдгөөрөө ингээ хоошлол дүүрэн.
харагдаж байна уу минийх ингээд өвдгөр ингээд тоочлоод өгн тэ тэнгуур чин ташаа өшөө нэгдэж байгаа хэв. Тэгээ хөлийг хөөп наашлуулж агаад уянасаа бариад ав. Уянас бүр юм холт байрсан ч болно ямар ч асуудал байхгүй. Танд гоё эвтэхэн л байх юм бол энэ байршил танд айгүй гоё мэдрэмж төрүүлнэ гэсэн. За тэгээд одоо болмоор байх юм бол уянасаа хойшоо барьцсан тэ. Тэгээд хөөп жоохон явуулаад хөөп жоохон явуулаад хойшлоо. За эхлээ сайхан энэ чинь амьсгал аваад гаргая тайвшир. Болмоор байх юм бол ахиулж агаад дээшээ гарн тэ. За сайхан яг уянасаа гоё хамаг чангаараа зуурахгүй штэ зарим хүмүүс бүр штэ байдгаараа зуурсан гэтсэн байж идэх шүү тийхгүй шүү. Маш гоё зөөлхөн зуурч байгаа тэгэхээр дээш хараад амьсгална гэсэн үг. За нэг сайхан гүнзгий амьсгал авч гаргаад буцлаа. Зөөлхөн буцаая. Зөөлхөн буцаагаад уяага сайхан салгаад аа тэгээ тажуудаа тавьчих. Тэгээ хоёр гар матрасны чурд амьсгал аваад хойдлынхаа өлмий дээр гიშгэж агаад тэгээд хөллийг хоош нь татаад доош орсон нохоо. Амьсгал авч гаргаад сайхан дал мөрөөрөө дарж үгэн. За амьсгал авч гаргаад тайвшрий. Үсгийн матрас руу толгоо үзүүлсвэл. Доош арсан нохоо ч бас амралтын байрлал тооцогддог тийм ээ. За одоо амьсгал аваад хоёр гарынхаа дунд орлоо. Амьсгал авч гаргахдаа өвдгөө нугалж агаад урашаага томглохаад хоёр гар шилпэн дээр амьсгал аваа нуруу зүг рүү ушаа сунлаа. Гаргаад нүүр шилбрүү. За шилпнийхээ араас барьж агаад одоо нүрээ шилбрүү жоохон ойртуулад өгье. За гол нь гидс гоян дээр хүрсэн байгаа үед нүүр шилбрүү ойртоно шүү. Хэрвээ гидс гоян дээр хүрэхгүй байгаа бол өвдгийг нь улаад гидсийг гоян дээр тэ. Тэгээд өвдгийг дэш нүргөөд өгөх гэсэн үг. За одоо хоёр долоовар хуруу эрхи хуруугаараа эрхи вообще долоовар хуруу дунд хуруугаараа эрхи хуруугаа гохцоолдоод тэгээд амьсгал аваад өвдгөө тэгшилчих одоо бүгдээрээ өвдөгөө тэгшлээрээ. Тэгээд зарим нь бол яахав ингээд ирж явах юм бол аль болох цээжиг дэлгэхж байгаа юм шиг болоод амьсгалаад агаар болж байгаа бол өөрийгөө доошлуулдад явуулна гэсэн үг. Хамгийн гол нь яг энэ хэсгээр эхлээд нугларах хэрэгтэй. Чүд өвдгийг нь уулж агаад тэгээд яг энэ бүслэгийн хэсгээрээ сайхан сунсан болвол нүрийн шилбэрээ ойртуулна гэсэн үг. За тэгээ сүүлийн момент дээр өвдөгийг гоё тэгшлээрээ тэгээ өөрийгөө явуулна гэсэн үг. Амьсгалаад агараа. За тайвши гарыг суллаад хоёр гарыг одоо нөгөө юу байрлал руу орно? Санал байрлал руу орно. Хоёр гараараа том тойрог зураад амьсгал авч гаргаад хоошо сууж үгүй хоёр гар идэвхтэй өвдөг маш гоё идэвхтэй хөвлий. За идэвхтэй. Гоё өвдөгний булчинг маш гоё булчинлаг болгож өгдөг байгаа шүү. За одоо аажмхан амьсгал аваад ичиг. Сунлаа. Амьсгал гаргаад баг зэрэг хоошоогоо гидээж үгэй. Аажмхан гаргаад хоёр гар зүрхний урд. За нэг сайхан гүнзгий амьсгал аваад гарах чи өөртөө ажиглаад үзээрэй. Танд ямар сэтгэгдэл төрж ийн хэрвээ та маш гоё тааламжтай бол өөрийнхөө тэр байр байдлыг ажиглаад хэрвээ та өөрөө өөрийгөө шүүмжлэх юм уу те нэг тийм чадахгүй байх жоохон шантрах сэтгэлгээ төрөх юм бол бити санаа зоорой та өөрийгөө жоохон хүчлээд байна гэсэн үг. Магадгүй өнөөдрийн хичээл жоохон танд хүндэтжээж болно. Гэхдээ ямар ч хичээлийг хүн өөрөө өөртөө тааруулаад хийж болдог учраас та бүхэн заавал одоо яг над шиг хийх албагүй гэдгийг санаарай. Тэгээд амьсгал авч гаргаа тайвшрий гарыг сул. За одоо жоохон амьсгал аваад хоёр гар дэше сунлаа.
Маш гой амсгалыг аваад тийш сунаад амсгал гарахдаа хоошоогоо сунж үгий. Толгойг ихлээд хоошоогоо хорчин. Тэгээ гараараа хоошоо сунлаа. Амсгал аваад айж өгөн дэшигээ сунлаа. Амсгал гарахдаа хоошоогоо суугаад доошоогоо суугаад суусаргаад бүр өвдөг өсгий хоёрыг нийлүүлнэ. Тэгээд өвдөгнөөсөө барьж агаад нуруу үзгээ гой бүхтээлж агаад амсгал авч гараа хоошоогоо өнхөр. Хөтлөө өнхрөн тэ. Хүзүү үртлэн өнхрөөд хөп. За одоо нэг амсгал аваад хүзүү үртлэн өнхрөөд дээшээ хөлөө жийж болж гин. Болохоор бол буцлаа. Дахиад нэг удаа амсгал аваад хөп. Хөлөг дээш нь жигээд нуруунаасаа бариад дахиад нэг удаа амсгал авч гаргаад хөп. За болмоор авах юм бол юунаасаа бариад нуруунаасаа түшиж агаад хөлөөрөө итгэхдээ дэше жийж өгнө. За нэг 5 амьсгал барья. Хөлөөрөө маш гоё дэше итгэхдээ жийж өгнө. Өвдөг тэгшгэн. За одоо амьсгал авч гаргахдаа өвдгийг нугалж агаа тухруугаар ортуулна. Тэгээд буцлаа. Өвдгнөөсөө бариад хөп. За одоо аажмхан хоошоогоо матрасныхаа дунд ирээд хөлийг жигээд за дээшээ гараа шоо санаа руу орё. За саяны 70 мөрөн дээр ирээд зогсдог тасгалыг тийм олон хүмүүс хийж чаддгүй тийм болохоор та сая нэг дахаад хийх гэсэн чинь чадахгүйсэн бол бити санаа зоораа зүгээр ингээд өнөөдрийнхөө хичээл дээр энийг мэдэрчээд та таны та боломж хязгаар хаана байна гэдгийг мэдчихэд та цаашаага хийсээр хагаад маш хурдан одоо хүний бие сэргдэг. Тэгээ тийм болохоор эхлээд өөрсдийгөө мэдэрчүүл их гоё байдаг. А харин бити тэрэндээ санаа зовоорой. За ингээ бүгдээрээ сайхан шаваа санаа дээрээ бүх биеийг суллаад багада 2 минут тэгээ 5-10 минут шаваа санаа дээрээ амраад тэг өдрийг сайхан ирч хүчтэй дүүрэн сайхан өрөөгөөрэй. За ингээд өнөөдрийнхөө хичээлийг надтай хамт өдгийг хүртэл өнгөрөөсөн танд баярлалаа. Намасте.